Нэгдсэн үндэсний байгууллага эдийн засаг, нийгэм соёлын хүний эрхийн хороо өнгөрсөн 2009 оны 11 сарын 24-ний өдөр Солонгосын засгийн газрын олон улсын журам хэрэгжүүлэлтийг шүүн хэлэлцсэн 3 дахь эцсийн үзэл бодлоо илэрхийлсэн удаатай. Иймээс өнгөрсөн 2 сарын 3-ний өдөр улсын хүний эрхийн хороо, хүний эрхийг хамгаалах иргэний нийгмийн байгууллагууд цуглан эцсийн үзэл бодлын талаарх дүгнэлт болон арга замаа эрэлхийлгээр мэтгэлцээн явуулжээ. 3 дахь сүүлчийн үзэл бодлыг 2001 оноос хойш буюу 8 жилийн дараа биелэгдэж байгаа бөгөөд Юнсан Чамса болон улсын хүний эрхийн хорооны зохион байгуулалтын багцгалт, хөдөлмөрийн эрхийн дарангуйлал гэх мэт доройтож буй Солонгосын эдийн засаг, нийгэм соёлын эрхийн тэн хагас болох асуудлууд тавигдсан. Ялангуяа цагаач иргэдтэй холбоотой сануулга асар их өссөн бөгөөд цагаач хөдөлмөрчдийн цалингийн асуудал ба ялгуурлан гадуурхлаар асуудалд орж буй нөхцөл байдлыг тодорхой онцлж байлаа. Сүүлчийн үзэл бодол 2 дахьт сануулгын дагуу 30 байсан бөгөөд энэ удаагийн 3 дахьт 83-аар өссөн. Нийгмийн эрх буурсан болон зайлшгүй байх төвшин биш бөгөөд дэлхийн эдийн засгийн том улсад үл тэнцэх хэсэгт ширүүхэн шүүмжлэл хийсэн. Энэ удаагийн сануулга илүү идэвхтэй зүтгээч гэсэн агуулга дор олон улсын хариуцлагатай байхыг шаардсан. Цагаач иргэдтэй холбоотой сануулга нөхцөл нь виз болон цагаач хөдөлмөрчдийг ялгуурлан гадуурхах гэсэн 2 том зүйл бий. Визний хувьд Солонгос иргэншилтэй иргэнтэй хоримлсон гадаад эмэгтэйчүүд нөхрөө сүлэл хамааран оршин суух эрх олж авах иргэний харьяалалтай болох эрхийг өгөх ёстой юм. F2 визтэй эмэгтэйн хувьд нөхөр нь гадаад иргэний үнэмлэхтэй виз сунгуулахад хамт байх ёстой нь хуулиар тогтоогдоогүй. Энэ нь заншил ёсоор мөн хууль зүйн яамны иргэний бүртгэл мэдээллийн албанаас гаргасан зааварт үндэслэн ерөнхийдөө хэрэгжих тохиолдол их байдаг. Ихэнх эрэгтэй удирдлагын ажилтны ухамсар зааврын өөрчлөлтгүйгээр солих нь бэрх. Мөн цагаас хөдөлмөрчдийн хувьд ялгуурлан гадуурхах явдал нь хүслэн ажиллуулах зөвшөөрлийн тогтолцоог ерөнхийд нь дахин шалгах хэрэгтэй гэж онцлсан. Энэ жил өөрчлөсөн гадаад хөдөлмөрчдийн үйлдвэрлэлийн газраа өөрчлөх хугацааг 2 сараас 3 сар болгон нэмсэн нь мөн л хангалтгүй бөгөөд онцгойлон анхаарал тавих ёстой гэж хандуулжээ. Улсын хүний эрхийн хорооны хувьд засгийн газарт сануулгах нөхцөлийг хэрэгжүүлгэж дасралтгүй шаардах бөгөөд тодорхой хэлэх боломжгүй боловч янз бүрийн арга замаар наривчилсан бодлогыг шинжлэн сайжруулахыг сануулгах ба компанит ажил зөвшөлтөн эрдэм шинжилгээний хурал бодит байдлын судалгааны хүрээг өргөтгөн нилээд хүчин зүтгэх төлөвлөгөөтэй. Солонгос дэлхийд 12-т ордог эдийн засгийн том улс юм. Гэтэл цагаач хөдөлмөрчдийн эрхийн хамгаалалт нөгөөл хэвээр хангалттай бус байна. Энэ удаагийн сануулгаас үүдээд төдийгүй Солонгосын хүний эрхийн бодит байдлын талаар засгийн газар өөрөө ухамсарлах нь юун түрүүнд тавигдах ёстой асуудал. Хурдан хугацаанд тодорхой бодлогыг хэрэгжүүлэх үр дүнтэй арга хэмжээг авна гэдэгт найдаж байна.